Энэ сургуулийн хань болгон чихтэй. お金稼ぐ俺らは Чи хоёрдугаар курсын Анука, Анунгоо, хамгийн аймар нь Анка. Энэ дөрвөн явдаг шулмаас айх хэрэгтэй. Аймар бузар шүү. За юу, холдож надаас болохгүй шүү, ойлгосноо? За. Анаа гээд ах юм а чи. Хоёулаа чинь нэг анги штэ. Дөлгөөнөө л гэлдэ. За. Яг хоёулахнаа байхдаа аниагараа дуудаж болно штэ бас за. Төлбөр чинь байгаа юу? Заавал бүтэн жилийнхаа төлбөрийг хийх шаардлагагүй байхгүй юу? Нэгдүгээр семестрийнхээ мөнгийг төлждөг байхгүй юу? За юу. Хоёулаа үлдэгдлээр нь хоёулаа тэрийг юм болгоно, гоё юм болгоно. За юу. Чи бар орж үзсэн үү? Үзээгүй. Тийм үү. Стрип орж үзсэн үү? Үзээгүй. Болж байна. Найз нь өчигдөр дотуур байрнаасаа хөөгдчихлөө. Чи ядаж найзынхаа хичээл сонголтыг хийгээд өгчөөч төхөө. Найз өөрийнхөө хичээл дараа нь чи хийж. Минийхийг л эхлээл хийгээд өгчөөч. Найз нь бас нэг ажилтай байгаа маа гэс хийлгүүлж явчмаар байна. Чи хаана амьдардаг? Би юу? Би натур. Найз нь байр олдлоо, нэг 2 хоног танайд байчиж болох уу? Худлаа л та найз. Хоёулаа нийлээд нэг байр түрээслэх үнэ за. Би чинь гэртээ амьдарна шүү дээ, найз. Ямар юм бэ? Йоо, яа тийм блэ? Наад хичээл сонголтоо хийж дуусчаад найздаа компьютероо өгөө явуулж ш төхөө. Хүү, ирээдүйн найзаа сайн уу? Оо, чи сургуульд орсон юм уу? Тэгсэн шүү дээ, найз. Сэтгэл зүйч ангид орсон найз. Аа, найз нь бол эдийн засаг, банк санхүү ер нь бол. Зун найз нь ийш тийш аялаад бүр гадаад дотоод галуу шувууны мах гэсээр байгаа л таарлаа. Тэгээ өглөө бүр 6 цагт онгоцноосоо буугаад сая л сургууль дээр ирч. Найз бас ядарсан мэдэгдэж шнэ нүр авч сайн самартай батгаас чи бүр. Ямар агент тэр явсан юм? Falcon Journey юу лөө? Юу яриад байгаа юм? Falcon Journey гэж хэлээрэй найз. Найз нь мэднэ, Falcon Journey чи гэдэг байхгүй да. Зөвхөн Япон гэлтгүй заяа. Япон, Солонгос, Англи, Америк, Канад гээд ерөөсөө аймар олон газар руу явуулдаг заяа. Япон руу одоо удахгүй аялал явуулах гэж байгаа тийм нөгөө 5 өдөр 4 шөнийн. Тийм, мэднэ. Би тэр Австрали руу сургуульд явах гэж байгаа юмд нь бас бүртгүүлсэн. Энд Монголд сураад явах тэ гэж бодоод бас. Тэгээ энэ сургууль тайгаа орцсон. Би чамд яг гашуун үнэнийг чи хэлчих үү? Чи найз яагаад ингэж худлаа баярхан яваад тий? Найз чам дөрвөн зам дээр харсан шүү дээ. Резин алхах барьсан бордюр солиод цогцсон сууж байгаа чинь. Чи 3 сар чи бордюр цохиод олсон мөнгөөр аялах юм уу? Тэр үнэнээ хэлээ найзаа. Тийм, мэдэн штэ найз нь. Ер нь бол мэдэн штэ. За, баяртай найз. Юу үзэж байгаа найз? Найз нь цуг үзье л та. Чи суч. Чи эсвэл миний өр дээр сучих. Ингээ алцаж. Зүгээр чи сучих уу? За, хуваагаа суучих. Чи орой тараад хайчих. Танайх аль зүг рүү лээ? Баруун тийш. Вашгүй манайх 10 дугаар хороолол штэ. Цуг яв. Аа, найз нь юу урагшаа хаа бол руу байхгүй. Тэгвэл ядаж автобусны буудал хүртэл хантай халах юм. Тэгээд Утасны чинь цэнэг дууссан байж найз нь цэнэглээд өгье заа юу. Гайгүй байж штэ найз. Нэгдүгээр курст орохоос аймар ядардаг юм байна тий. Харин аймар ядарч байгаа. Ядарч байна. За, найз нь бариад өгье. За яах юм бэ найз хүү больчих. Хоёулаа ерөөсөө нэг л найзлагдаж өгөхгүй байх юм тий. Би уун ингэ чамтай найзлах гээд хичээгээд байгаа байхгүй. Аймар сонин юм. Утас чинь дуурайд ш найз. Байна уу? Өө би нөгөө ширээнийхээ найзтай сууж гинөө ээж. Бид хоёр орой очино тийм ээж. За цуг очино гэлцэн шүү за. Аа? Чи юу яриад байгаа юм бэ найз? Би хэлсэн шүү дээ ээжд. Найз нь орой ажилтай шүү дээ. Үгүй тэгээ манай ээж тэнд юм бэлдээ байгаад байна шүү дээ. Тэгээ яах юм? Чамтай цуг очино гэж хэлсэн шүү дээ. Би орой ажилтай гэдэг чинь. Тэр чиний асуудал шүү дээ. Чи ч ямар хайр юм бэ? Би очино гэж хэлсэн шүү дээ. Ирээдүй болгоомжтой яваарай заа юу. Шизэт маш би. Чамтай заавал найзална за.